Миний мөн найз нарын ажил бүтэмжтэй бол болоод. Хоромж төрх 2 дугаар анги. Ганц юм захирал. Таны ажил сайн уу? Давгүй давгүй найз нь явж л Хүүшээ, миний найз ямар ажил хийгээд байна? Гоо сайхны чиглэлээр ажиллаж байгаа. Аа, тийм үү. Амжилттай хүмүүс ч харах данжшгүй л дээ. Манайхаа мянган суудаа илүү ярьсан уу? Оо ярьсан ярьсан. Одоо ирж гин гинэ. За ашигт. За сайн байцгаана уу? Хүү юм бүгд ирсэн байх шүү дээ. Ямар гоё юм бэ? Сайн уу чи минь? Сайн явж ирсэн үү? Олдсонгүй. Харин тийм. За бүгдээрэнд нь Wi-Fi. За орой минь. Пста хөөрхөн залуу шүү. Харин тийм. За тэгээ та нараар сонирсага юу вэ? За залуу. Цаг маг барьдаг аа. Өө харин хань маань харин гойж гоодоод жоох оройтчлаа хөө. Уул нь автобус нэгдүгээр игнэгээр арай л хурдан ирмээр юм да. Бодвол автобусаар л ирээ байлгүй дээ. Аа? Харин тийм ээ. Дайсны явар унаа авах юм биш. Автобусандаа суугаал ирлээ. Аа. Минь найз дуртай юм захиалаарай. Баярлалаа. Тооцог өнөдөр найз нэг чинь. Манай гангаач нүмтэртэй шүү. Энэ багын юм байсан. Яг хിവэрээ шүү те. За найз нь наал орчод ирээ заяа. Инга. А за отоох. Энэ миний хин дутсан. Харин тийм. Энэ нэг шал зунхыг хэдэн жилч барив та. За яах вэ? Хүний л амьдрал шүү дээ. Хүшээ, манайхаа. Энэ сувдаа чинь ангийнхаа сор өхөн байсан биз дээ. Хөөрхийн минь амьдралд нухлагдаад бүр галцаггүй болчих. Харин тийм яг үнэ. Гэхдээ одоо тэгээ сувдагийн бурууч гэж байх вэ? Тэр нөхөр гэдэг амныханд байж байгаа царай. За, бол бол. Хачаа хачаа юм яриад байгаа юм. Үнэн л юм чи. Орчин үеийн технологид суурилсан арьс арчилгаа Skin Docs. Яасан бэ? Юу яасан гэж? Хүний амд ороод суугаад ах юм. Жог нүмчгтэй байхад яадгийн. Гүт автобусаар явж ирсэн тэг худлаа юм уу? Йоо, би юу шал анхнаас хийт юм ярьсан. Миний карт чамд байгаа зү. Бага. Тэрүүгээр тооцоо юм шүү заяа. Цаа лээ лээ лээ. Тэр баян цэцгэлэн хүмүүс нь өөрсдөө тооцоо хийт юм байгааз гай. Хүүш. Хүү мянга. Хүүш мянга. Ой мянга. Шагаан чимэг таних болов. Өө тийм штэ нэрээ. Нөө миний яриадаг багын найз маань. А нөгөө гадаад байдаг уу? Сайн байна уу? Ганч. Мянган баяр. Яасан цэвэрхэн арьстай залуу вэ? Тийм байна уу? А нэрээ миний хан чинь жүжигчин мэрэгчлээ. Тэгээ жүжигчин хүний чинь хамгийн гол юм нүүр царай штэ. Тэгээ бид тэр скин доксын бүтээгдэхүүнээр арьс арчилгаагаа хийдэг байхгүй юу? Тэгээ одоо харал та. Хиттэм шиг харагдаж байна. 30 настай юм шиг л харагдчих. Скин доксын бүтээгдэхүүн ч үнэхээр сайн шүү. Миний арьсыг одоо үүггүй арчилсаар хагаад гарсан үр дүн нь одоо энэ шүү дээ. Сайхан залуу юм аа. Баярлаа. Үш. Энэ чиний жүжигчин гэж юу байд юм бэ? Би чамайг бүр юун дээрээс ч хараагүйгээ боддоо. Чи ядаж нэг юмнаас дутаж сураач үгүй. Мянга болоо. Миний юун тоглох нь чамд огтон ч хамаагүй заяа. Мянга. Би чамд нэмэлж үү. Чи битгий хуц. Мянга. Чи эхлээд ихнэрээ хүн шиг авч явчаад өдөс томдгоорой. Чи яаж чадвэ? Болооч ээ. Яа дээ? Чамаг яасан ч яа дээ? Болооч ээ. Хүүе болов л та. Зүгээр үү? 끌고 걷던 길 너는 네 앞으로 Skin Ducks Ашигтай бактерийг дэмждэг. Тийм л их чидтэй юм болов штэ. Манай энэ хар цолоог нэг цайруулаад тах та. Шаар тимийн юмд юусэн ингэ мөнгө хүрэх юм чи. Хонгор минь. Та бол жүжигчин хүү. Гүн энэ урлагийн үйлсийг бэлтгүүлэхэд ямар царайтай байсан ч үгүй яа тий. Гівэнд хоёлаад амар том дүрийн санал ороод ирвэл яах вэ? Тэр үед бэлэн байж ёстой өстэй. Тийм тий. Growing За зах зээл дээр зарагдж байгаа бүтээгдэхүүний 99% нь бидний одоо арьсны өнгөн давхаргыг сайжруулах, за мейкапыг гоё харагдуулахад чиглэсэн байдаг. За тэгвэл Skin Dogs бүтээгдэхүүний хувьд зах зээл дээр зарагдж байгаа бүтээгдэхүүний 1% буюу дэлхийд цор ганц технологитой. За бидний арьсанд одоо хэрэгтэй байгаа эрц минерал, амин хүчил, уураг, пептид зэргийг арьсны гүнд шингээж, эд эсийг маань сэрээж, за арьсыг өөрөө өөрөөр нь нөхөнд үлжүүлэх чадвартай гэдгээрээ онцлогтой бүтээгдэхүүн юм. За тэгвэл бид танд арьсны ганцхан асуудлыг шийддэггүй, арьсны одоо асуудлыг зохицоор нь шийддэг дэвшилтэт технологид суурилсан бүтээгдэхүүнээр арьс арчилгааг илүү системтэй, за өдөр тутмын одоо зөв дадлыг бий болгоход чиглэсэн орчин үеийн шийдлийг санал болгож байгаа юм.